өдөр нарыг гарсахан үч нарыг гарсахан үрд нарыг гарах юмсан навч байгаа энэ мэдрэмжийг төрөлхүүч нь хүн байгаад а тэгэлэр чи бусудаа асааж өгдөг байгаа ли кахоли ширтэн ташаа зам зогсон харах хүн дүрэн байгаа сэтгэл акшн хорвоо дамсах утга учир хайр дуртал дуршин харах үед гэрэл болон нэг шиг гавай таа хоршин яруу уусан шавд уусан хоцорсныг сануулан ямаг цаг хугацаа тулсан бүгдийг савчуулан яруу ухан нам ухан сүмийг гэрэл тусан ямар мөр үлдээснэ эрэх цүлэн болон болон бүтэн болсон гэж бүгдийг эхлүүлэн баруун жаргаж магас түүнээс сахинаар манзан бусдыг халах хайраа өөрийг хүрээлүүлэн бүгд бохны өгсөн бэлэгшээ карактер хүн болгонд байдаг боломж үрч үсэл хэвтэг үргэлж шунаж шумбан түлэн хөвөж харилж жаргаж амдирмаар байна би гэрэл дуусгаад үрсөнгөө би болоотой гэвч түүнийг гутрахад нэг нүгэ болцог хамрамжгүй үлдээс зүйлийг түнээс олцог хахамаагүй бус хариултам зөвхөн өөрт байдаг өөр байдаг харах мэтэр хоёрыг хариу харах хүн бол гэрэл хариулцын хариу харагдаж үзэгдэж байгаа шиг энгийн биш хамаг учир шалтан харах үзэгт байгаа юм биш харилцаж харилцаж гар ирсэн бусдад дааж жаргал хийх нэг бас тийм үхээр